Камер сануу Finamans blog-ийн гол эпизод хэлж байна. Та бүхэнтэй Мяд хувьцаат компани Boeing 767 агарын үлгийн ганцлог гахмантай Boeing гишүүд хэлж байна. Flying Nomads blog-ыг та бүхэнд нисхийн салбарыг таниулах зорилгоор хийж байгаа. Өнөөдрийн дугаараараа бид нар онгоцны нисгэгч гэж хэмбэ түүнтэй хамт байдаг бүхээгийн ажилтан ямар үүрэгтэй байдаг те тэр талаар илүү гоё дэлгэрэнгүй мэдцгээе гээд ирсэн байна зочинтойгоо уулзаа. Тэгэхээр бүгдээрээ өнөөдрийн дугаарын зочинтойгоо явж уулзцаа. Явцгаая. Өнөөдөр бид Монголын иргэний аргарын тээвэр Мяд төрийн өмчт хувьцаат компани Boeing 767-300 агарын хөлгийн ахмад Б гантуулгатай уулзгаар ирсэн байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн. Та бидэнд өөрийгөө танилцуулаач. Б гантуулгатай. Угбэм осас. За наа баасан живийн хандуулга гэдэг. Одоо Мяд хувьцаат компанид Boeing 767 агарын хөлгийн дарга сургалтын хэлцэд гадаад харилцаа хэрэгжсэн мэргэжилтээр ажилладаг. Манай бас үзэгчд бас сонирхож иж магадгүй яг нисгэгч болохын тулд яг ямар сургуульд яаж явах ёстой юм. Та бас өөрийнхөө түүхээс туршлагаас бид нартай хуваалцаач. За нисгэгч болоход би өөрийнхөө түүхийг хэлээрэй. Анх 2007 онд Мяд хувьцаат компани 10 нисгэгч сонгож шалгаруулна гэсэн зар байсан. Яг тухайн үед бол би их сургуулаа төгссөн. За анх их сургуулаа төгсгöd бол шүтээсэн компьютер техникийн сургуульд бизнесийн удирдлагаар төгсөөд за сонин дээр ажилд орох гэж зар хайгаад явж байхад бол Мяд хувьцаат компани нисгэгч сонгож шалгаруулж авна гэсэн зар байсан. Тэр дагуу тавигдах шаардлагуудыг харахад бол өөрөө бүх юмд тэнцэж байгаа юм шиг санагдаад тэгээд ирж шалгалт өгч ийсэн. Тухайн үед бол 4 үе шаттай шалгалт аваад тэрэнд юу орж исэн гэхээр техник сэтгэлгээ англи хэлний шалгалт тэгээд эрүүл мэнд гэсэн сэтгэл зүй гэдэг энэ дөрвөн шалгууртай шалгуураар 400 гаруй бүгд орж ирсэн шиг санаж байна. Залуучууд тэгээд тухай үедээ яг 10 тэнцээд яваад ирсэн. За яагаад тэгээд сонгож шалгаруулалт зарласан бэ гэхээр ер нь манайх урд нь бол Оросын холбооны улсад Украинд бүх нисгэгчнэр бэлтгэжсэн. За ер нь бол нэг 92-3 он хүртэл бэлтгэж байгаа тэгээ зогссон байсан. 2007 онд ахиж сэнээр нисгэгч бэлдээгүй учраас ерөнхийдөө нэг үеийн завсарлага үүсээд тэгээд Монгол улс ерөнхийдөө нисгэгчгүй болж эхэлсэн. Учраас одоо бодлогын хэмжээнд бас шинээр нисгэгч бэлдэхгүй болохгүй байна гэдэг. Нисгэгч болох нь өөрөө бол маш үнэтэй мэргэжлэдэг сургууль нь бол тухайн үед 7 онд санхүүжилт нь бол Мяд хувьцаат компани иргэний нисэх эрхээ газар боловсрол соёлын шинжилгээ ухааны яамнаас гурлаа нийлээд биднээсээ төлбөрийг гаргаад явж ирсэн юм аа. Тэгээд тухайн үед аз таарад тэгээд өөрчлөс бүх шалгалтанд тэнцээд яваад одоо энэ сайхан мэргэжлийг эзэмшсэнтэй бол өөрөлж бахархаж явдаг. Одоо ер нь хүүхэд залуучууд өөрсдийнхөө зардлаар бас гадагшаа яваад сурах тохиолдлууд байх шиг байна. Буцаж ирээд ажилд орох одоо нисгэгч болох тэр бололцоос хэрэг юм бол. За ер нь боломж бол байна. Манай Монголын иргэний агарын тээвэр бол сүүлийн үед бол харьцангуй их хөгжиж байна. За сүүлийн үед бизнес, үнэвэр, за арай Монгол мэдээж байсан. Юу гэхээр одоо вертолетнууд одоо нисдэг тэрэгнүүд Helicopter. Helicopter. Тэгээд жижиг бага уурын одоо хүн хувьтай нисэх боломжтой. За 9 хүртэл судалтай, 5 хүртэл судалтай онгоцууд маш ихээр ирж байгаа учраас бол нисэхэд одоо
оронтой одоо илүү их нэрэлт хэрэгцээтэй болж байна сүүлийн. Бас нэг үзэгчдэмээ сонирхож байгаа юм байгаах. Одоо энэ ковидын цар тахлын үед бас бид нар хэсэг хугацаанд хөл хорионд байлаа. Тэгээд одоо агаарын хилээ бас нээж байна. Мяд компани яг ямар одоо бэлтгэл ажлуудыг хангаад байна вэ? За ерөнхийдөө Мяд компанийн хувьд бол буцаад нисгэд бол үргэлж бэлэн байна. Чи сая жил гарангийн хугацаанд бол ковид гэдэг нислэг бол маш цөөхөн байлаа. Гадаад орнд байгаа зорчигчдоо авах нислэгэнд бол яг Boeing 767 300. За би яг тэр тусмаа яг хамгийн анхных нь Улаанбаатар Сөүл Улаанбаатар гэсэн нислэгт 250 за хүүхдүүдтэйгээ нийлээд 265 орчим 65 шиг санжид зорчигч авчирч ирсэн. Иргэдээ буцааж авчирсан байна тийм. Хамгийн анхны Сөүл. За мөн хамгийн анх бид нар за Мяд компани түүхэнд ч гэсэн бас анхны нислэг болсон Австралийн Сидней хот руу иргэдээ авчрах тусгай өргөн нислэгт бас хамгийн анх Австрали улс руу явж хамгийн анхны Монгол онгоцтойгоо Монгол нисгч Австрали төвдөд газардсан тийм түүхий явдлын бас нэг хэсэг болсон даа бас баяртай байдаг. За биднээс хувьд бол сая ковид цар тахлын үед бол бүрэн хамгааллын хувцастай. За тухайн үед бол олон цагийн нислэг одоо Австрали руу жишээлбэл 13 цаг буугаад нисгэд бол юм идэж явах боломжгүй те. Тэгээд 0 ороход ч гэсэн маш өндөрлөлтэй. За ер нь орох нь бол хориотой байсан. Тэгээд энэ ерөнхийдөө бол их ачаалттай хүнд нислэгүүд байсан. За одоо ингээд цар тахал намжаад вакцинууд хийлгээд юу байхад бол буцаад нисгэд бол бүх юм боломжтой байна. За намайг Цолмон гэрлийн Хувцбаатар гэдэг би Мяд хувьцаат компанид 2013 оноос хойш бүхий ажилтнаар ажиллаж байгаа. Яг одоо бол Мяд хувьцаат компани одоо ахлах үйлчлэгчийн орлогч гэдэг албан тушаалтай байдаг. Тэр нь юу вэ гэхээр одоо онгоцны ахлах үйлчлэгч ахлахын өмнө одоо Y class буюу энгийн классын бүх зорчигчдын үйлчлэгээ аюулгүй байдал тэр энгийн класст явж байгаа ажиллаж байгаа үйлчлэгч нарын аюулгүй ажиллагаа бүх юмыг тэр ахлахын өмнө хариуцж удирдах явдаг тим байгаа. 8 жил ажиллаж байна да. Тэгээд яг нөгөө шаардлага компани дотоод шаардлага юугаараа ахлах үйлчлэгч болохын тулд 10 жил ажилласан байх хэрэгтэй. Доотлол. Ахлахын орлогч болохын тулд одоо 5 жил тасралтгүй ажиллаж байх хэрэгтэй тийм шаардлага байдаг. За та яагаад энэ мэргэжлийг сонгосон юм бэ? За анх Мяд компани одоо зуны нислэг ачаал ихтэй үед нэмэлтээр ажилчдыг одоо агарын үйлчлэгч нарыг өөрсдөө сургаж аваад тэгээд ажилуулдаг одоо зуны 3 сар ачаал ихтэй үед ажиллахаар авдаг. Тэгээд тэндээсээ үргэлжлүүлээд ажиллах сонирхолтой хүмүүс нь хэмжээний үйлд ажиллаад ингээд удаан хугацаанд ажиллаад явдаг. Тэгэл анх 2013 онд зуны одоо нислэгт ажиллахаар орж ирээл сургалтанд суугаад манайх бол өөр дээрээ сургалтын төвтэй онл практикийн ийм сургалтаа явдаг. Тэгээд коронер дээр сургалтын төв дээр нь очиж бас одоо дадлага одоо энэ онгоцны доторх бодит тийм дадлагыг хийдэг анх орж ирж байгаа. Одоо бүхийг ажиллаж байна. Тэгэл тэрнээс хойш одоо ингээл 8 жил тасралтгүй ажиллаж байна. Тусгай үүргийн нислэг одоо гаднаас иргэдээ татж авах нислэгэнд бол бид нар одоо хамгийн анхных нь 2020 оны 2 сард нөгөө Вуханаас иргэдээ авчирсан нэг нислэг байгаа. Тэрнээс хойшоо бол тогтмол 4 сараас эхлээд явсан. Бид нар тэр нислэгэнд бол одоо нөгөө хамгаалтын хувцастай битүү. Тэгээд тасралтгүй шууд нислэгнүүд одоо 20 цагийн нислэг, 15 цагийн нислэг тиймэрхүү нислэгүүдэд явдаг. Тэгээд одоо нөгөө жирийн үеийн шиг үйлчлэгээ байхгүй. Тийм одоо нөгөө халдвар хамгааллын дэглэм бариад тийм тэгж явдаг. Бүх зорчигчдоо нислэгийн дунд одоо 2 цаг тутамд маскын сольдог. Тэгээд
өөрсдөө болохоор яг тийм битүү цагаан нөгөө хамгаалтын хувцас өмсөд ирээд тусгаарлалтанд гэрээ эхлээд бол бүр ингээд яг нөгөө зорчигчтойгоо адилхан ингээд тусгаарлалтанд байдаг байж байгаас одоо бол гэрийн тусгаарлалтанд байдаг дараагийн нислэг хүртлээ ч юм уу тиймэрхүү одоо олон улсын тэгээд дотоодын онцгой комиссийн заавар зөвлөмжийн дагуу тэр бүхнийг хангаж ажилладаг тийм байгаа. За тэгвэл бас таны энэ хугацаанд ч юм уу өмнө 8 жилийн ажилласан хугацаанд бас таны хизээж мартагдгааргүй сайхан таны амьдрал тийм дурсамж үлдээс нь за зөндөө байгаа. Одоо анх ороод бол одоо нөгөө сэсрэлт гэж ярьдаг хүчтэй сэсрэлтэнд орох ч юм уу одоо нислэгийн бүхэл сектор хэсгүүдэд тийм одоо айдас байна дөнгөж ороод энэ орсон шинэ ажиллаж яхад хамгийн ойрын жишээ хизээч мартагдахааргүй гэвэл одоо 2020 оны 7 сард Стамбулаас Улаанбаатарын чиглэлд манай Мятын нислэгээр явж исэн зорчигч маань 2 ихэр охин төрүүлсэн манай онгоцонд. Энэ нь ер нь Мят гэлтгүй дэлхийн түүхэнд онгоцон дотор 2 ихэр охин тэгж төрөх тохиолдол байгаагүй анхных нь. Тэгээд тухайн үед нөгөө нэг тусгай үргийн нислэг тэр чинь шууд Улаанбаатар руу явна. Тэгээд бид нэр яг ингээд тэр эмэгтэй эмч асуусан. Эмч асуугаал манайд нөгөө халдвартаас угаас тусгай үргийн нислэг учраас эмч явж исэн нэг. Тэгээ бид нарт өөрт кабинд одоо эмнэлгийн яралтай асуудал гарах. Эсвэл одоо ямар нэгэн байдлаар одоо гал утаа ч юм уу тийм гарах болгонд ажиллах процедур ингээд тогтцсон бидний байн хийдэг цээжинд ингээд байж идэг тийм процедурын дагуу бид нэр давхар эмч зарлан мэдээлэлээр та зорчигчдоос асуугаад тэгэхэд бол 4-5 тийм эмч совилогч их баригч хүмүүс гарч ирсэн. Одоо үндэсний телевизээр нэвтрүүлгийг явсан хүмүүс харсан баг. Тэгээд тэр эмэгтэйг одоо энэ онгоцны хамгийн арын гайлыг галтгоо гэж ярьдаг том зайтай хэсэгт тэр эмэгтэй амардсан. Тэгээд яг Улаанбаатарт буугаад хамгийн түрүүнд тэр эмэгтэйг 2 охинтой ингээд эмнэлгийн байгууллагатай эмчнэр бэлтгэсэн байсан нөгөө холбоогоор яриад хүлээлгэж өгөөд нэг тийм санаа амарсан. Айгуу гоё. Тэгээд яг тэр үед л ажиллаараа хамт олноороо бахархаж ямар ч байсан. Тэгээ нөгөө тухайн үед манай хөлгийн дарга зарлан мэдээлэл хийсэн л дээ. 2 иргэн нэмэгдэж ирлээ. Одоо жишээлбэл 260 хүн зорчигч Стамбулаас өрөөд 260 хоёулаа Монголд Улаанбаатарт буулаа гэдэг ч юм уу хүмүүс алга ташаал. Тэр мэдрэмж айгуу гоё. Ер нь мартагдахгүй хаа. Улаанбаатар Стамбул Улаанбаатар чиглэлийн тусгай нислэгт 7 сартаа жирэмсэн эмэгтэй багтсан. Төрөх хугацаанаас өмнө агаарын даралтын нөлөөгөөр биеийн мудаж Орос улбаны улсын Сочи хотын дээгүүр нисэж байхад ихэр охид мэндэлжээ. Онгоц газарлахтаа хурдаас харуулж алс сур тойрон буулт хийсэн гэдгийг онгоцны ахмад хэлж байна. За энэ яг тэр компани 10-21 бүртгэлийн дугаар Boeing 767 300 хүн болоосон зай нислэг үрдээс явагдсан. Өөр цагт 850-аас 900 км цагаар болсон. Энэ онгоцны 2013 он цааш Сиат Америкийн улсын Сиат хотоос Улаанбаатарыг бас 13 цаг Монгол хэсэгчтэй баньжтай ирсэн. Сая Норвежийн Швейцар улсын Америкийн улс Австралийн Сидней хот сая Европын чиглэлээс зорчигчтой ажилласан. Түрүүний ордог болохоор 767 300 гэдэг 253 үеийн судалтай. За white body буюу white body гэдэг. Энэ нь болохоор narrow body гэдэг 737 800. Boeing 737 800 буюу 162 үеийн судалтай. 767 300 253 үеийн судалтай тийм онгоц байгаа. 737 800 бол дэлхийд дээр хамгийн их үйлдвэрлэгдсэн. 737 800 онгоцны
аврал хамгаалах сургуулийн мокап гэж ярьдаг та. Юу байгаа. За энд болохоор бид нэр энд одоо дараал бүх маск заскнууд болоо ирдэ дээрээс унж ирнэ. За бид нар энэ чинь гал гаргана. За энэ дээр бүх тоног төхөөрөмжүүд юмнууд нь бол ингээд дээр байждаг байгаа. За тэнд юмнууд байж заа. Ойлгомжтой одоо юм байна нуух одоо энэ жишээлбэл энэ маск ингээд олцсон байгааз. За энэ юмнууд нь бүх одоо онгоцон дотор яг ямар үйлдэл байдаг вэ гэсэн юмнууд одоо бүх тоног төхөөрөмжүүд за чанга яригч байна. Галан траач байна. За бидний чинь гал бол унтраагаад бүх дадлаг сургалт байдаг. За энэ хаалга яаж болох вэ гэсэн бүх зааварч оноо одоо сургалтуудаа дадлагуудаа энд одоо хийдэг гэсэн үг. Эцнаа. За энэ жил бол бид нэр Мяткан хувьцаат компанийн хувьд бол бүх үйлчлэгч нарын анхан шатны болон татвар сургалтуудыг бол коронавирийн сургалтын төвдөр хийдэг байсан бол 2021 оны 4 сард 3 сард за бид нар 200 гаруй хүн байгаа учраас бас удаан үргэлжлэх сургууль нэг ээлжинтэй сая цар тахалгээд 5-аас 10 хүнтэй сургалтаа зохион байгуулсан. За энийг Монгол улстай хийснээр бол маш их хэмжээний сургалтын зардлууд бас нэмэгдсэн байгаа. Яг одоо бодитоор юм шиг энэ дээрээс маскнууд нь автоматар унаад тэр үйл ажиллагаа явна. Дээрээс нь одоо сургалтандаа хэрэгэлдэг тоног төхөөрөмжүүд гээд аюулгүй байдлын одоо жишээл маск нь энд одоо энэ лавар хантаац те судалд ор гэдэг одоо осон дээр ослын болт хийхэд бид нар ашигладаг зорчигч нартай өмсгдөг. Энэ бол одоо онгоцонд явдаг first aid kit буюу одоо анхны тусламжийн хайрцаг байна. Бид нар жилдээ нэг удаа бүх үйлчлэгч нараа энэ групп болгоод ээлжир сургалтыг хийдэг байгаа. Ингээд зорчигчтой тэгээд одоо гал гарах утаа энэ кабин энэчнээс жишээлбэл ачааны энэ тайвараас утаа гарахад хэрхэн ажиллах уу гэдэг тиймэрхүү сургалтуудыг хийж дадлагжуулж одоо яг бодит амьдрал дээр тийм ямар нэгэн зүйл тохиолдоход бэлэн байхын тулд зөвхөн нөгөө онгоцны үйлчлэг гэдэг бол онгоцонд үйлчлэгээ үзүүл сервис үзүүлж явдаг гэхээс илүү зорчигчныхаа аюулгүй байдлыг хангадаг ямар нэг юм болоход тэр амь насыг авардаг одоо нүүлгэн шилжүүлэлт хийдэг тийм ажил тэр нь илүү чухал байдаг учраас тэрийг байнгын дадлагжуулдаг байгаа. За энэ бол манай 767 300 онгоцны бид нар бол дадлагжуур гэж ярьдаг. За нислэгт анх шинээр нисгэж болоод ирж байгаа залуучууд бол энэ дээр бүх журам буюу процедурын дадлага асуудлуудаа хийдэг байгаа. За энэ нь яг нэгийг хацах нийтийн хэмжээтэй гар үйлгийн бүхээгт нисгчийн бүхээгт одоо шаардлагатай байдаг бүх төвчлөөрнүүдийг бол зурган байдлаар үзүүлсэн энэ биднээс дадлагжуур гэж ярьдаг зүйл байна. За энэ болохоор яг бодтой бас нэг хэлсэн нэг 730 агарын хөлгийн дадлагжуур байсан. Бүх одоо төвчлөөр үнэхээр бүгдээ байж байгаа гэсэн үг. Тэгээд энэ бүх системийн зургнууд байна. Энэ нэгдсэн онлайн дадлын шаардлагатай асуух харах зүйлүүд бүх номнууд нь байж байгаа. Тайхан байна. Монголда Мят компани маань онгоцны үйлчлэгч бүхийгээ ажилтан бэлддэг гэж байгаа тийм. Сургалтын төвд нь байна. Тэгээд ямар хөө хичээл яаж ордог тэр талаар бас мэдээлэл өгвөл. За манайх одоо энэ танхим бол одоо онлайн хичээл үйлчлэгээний хичээл тэгээд одоо нислэгийн аюулгүй байдал төр үйл ажиллагаатай холбоотой онлайн хичээлүүд ордог байгаа. Тэгээд бид нар одоо иргэний засгийн дүрм, олон улсын дүрм, журмын дагуу жилд нэг удаа шинжлэхэнэ сургалтаа хийгээд онлайн сургалтаа хийгээд шалгалт өгнө. Тэгээд тэрийг давтан сургалт гэдэг ярьдаг. Юмэгээ сэргээж ингэж байнгын давтаж ах. Тэгээд нөгөө мокап дээр болохоор дадлага хийдэг. За би өнөөдөр Мят хувьцаат компанийн шугамын техник үйлчилгээний ээлжийн ахлах ажил хийдэг. Өдөр тутмын онгоцны нисэх буух үед өдөр тутмын ажил буюу транзит чек, daily чек
гэсэн ажлуудыг хариуцж хийдэг гэсэн үг. За манай агаар үйлчлэгээний газар нь 5 хилцс бүрэлдэхүүнтэй техник үйлчлэгээний хилцс, үйлдвэр төлөвлөлт хяналтын хилцс, техникийн хангамжийн хилцс, чанар баталгаажуулалтын хилцс, инженерингийн хилцс гэсэн 5 хилцс бүрддэг. За өнөөдрийн байдлаар бол Boeing 767 болон Boeing 737 агаарын хөлгийн хүн дэлбэрийн болон шугамын техник үйлчлэгийг хариуцж байна. Зөвхөн Myato Z компани агаарын хөлгөөс гадна олон улсын Солонгос, Турк, Тайланд, Оросын улбаны улс гэх мэтийн улсуудын авиакомпаниудын онгоцонд бас техник үйлчлэгээ хийх хэрэгтэй байгаа. За өнөөдрийн дугаар та бүхнийг агаарын хөлгийн ахмад болон нисхийн бүхээгийн ажилтнууд ямар чухал үүрэг уриалтай байдгийг мэдэж авсан гэдэгт бид итгэлтэй байна. Бас нөгөө нэг одоо бүхээгийн ажилтан маань ингээл одоо үйлчлэл ахаас илүүтэй бас бидний аюулгүй байдлыг бүгд бас хангаж явдаг маань маш чухал юм байна тийм. Нисгэгч хүн болон агаарын хөлөгт ажиллаж байгаа ажилтнууд ямар их хүч хөдөлмөрийг зарцуулж тухайн хэмжээнд очдгийг бас та бүхэн манай влогоор мэдэж авсан гэдэгт би 100% итгэлтэй байна. Маш их сурч боловсрч тий аюулгүй байдал маань амар нэг болгож одоо авч явдаг нисгэгч болон бүхээгийн ажилтнууд та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээд бүгдээрээ манай влогтой хамт байгаарай. Лайк, share, subscribe дараарай.